Тэгэхээр хэдүүлээ одоо зөв backroom ордог шүү дээ. Backroom нөгөө гурван аргаар оруулахыг би танад заагаад өгчихсөн. Одоо болохоор энэ дөрөв дахь арга 10 арга гэж өгдөг. Тий. Одоо би тэгээд өөрөө би болохоор 10 арганаас танаас одоо энэ дөрөв дахийг зааж өгч чинь. Би бол энэ бол 100% бүтнэ. Би огт худлаа ярихгүй. Тий. Одоо харж байгаа. Хаяа бүтсэн юм лээ. Та нар ч гэсэн backroom орж чадахгүй бол бүү шантраарай гэж хэлэх чинь. Тэгээд таалагдсан бол мэдээж like болон subscribe дарахаа битгий мартаарай. За. Би өөрөө түрүүний тулыг үзчихсэн. Хоёр дахь оролдлого. За, эхний оролдлого болсонгүй гурван оролдлогыг та бас like болон subscribe хийж болно. Би тийм тооцсон шүү. Би тооцсон. Тий. Хэлсэн биз би та нарт болж байгаа. Юу гэсэн бэ? За, мэдээж бичлэгийн энэ хүртэл үзсэнд та бүхэндээ маш их баярлалаа. Мэдээж like болон subscribe дарахаа бүү мартаарай.